Enchantress in front of your tier 3 tower. So good luck getting away with this one. Yopash actually spots him with the scream. He knows exactly where this Ench is going. The fear is going to cancel the teleport from him. And Palos is just going to have to watch on the sidelines as his buddy falls. They want to catch the lash. This is a perfect setup coming out for them. Jackie, one time he did when this happened. He's going to dodge it again. Oh. Бүүм Execration магад юм аа. Нэг аим эхлэхэд. Аль үжиний бэлэн болоод. Гаймын дундаа орчихсон юм. Kill ярцаа бол 14-16. За. Upper bracket finally тоглох учраас. Хожигдсан баг нь lower луунаад. Хожигдсан баг нь final та шалгарна. Smokes, you can get kills, but again, very nice read from Execration. Both teams in a defensive manner really well and understanding where when their enemies. За тоглолтын ер нь бол дунд хэсгээс ороод ирсэн гэж хэлэхээр буруудахгүй. За Brambles бол хийчихсэн. За Enchantress өөрийнхөө цусыг бол нөхөх гэж оролдоод байгаа. За гэхдээ амжилтгүй болсон. За Boom-ийн драфт нь ерөнхийдөө жоохон илүү юм байна. Omni-тай тэгээд Lishak-тай Execration үед бол Batrider E-checker гэсэн сонголтуудыг тус бүр хийчихсэн байгаа. За гэхдээ энэ хоёр багийн бол тоглолтод дуусах болоог байхаа. Execration нэлээд хүчтэй байгаа. юу хожоод доош нь унгачлаа та. Bob тийч trip killers орлого хийгээд байгаа. TP нь бол харах уншаагүй 10 секунд. Jack Boys чинь Shaka card байгаа юм шүү дээ. За тэгэхээр Midlankov offline hide юм байна. За тийм байна. FPC-ийн hide ууж таарлаа. За дөрвөн батар смокло Boom-ийн талаас хөдөлсөн. За Midland дээр Monkey харагдаад байгаа. Abengos харагдаад байгаа. За Abengos бол Sentry зоосон. Варти мэдээллийг нь авах гэж үзсэн. За Shanks-ийн ч баригдсан. За Shanks-ийн Blink нь ууших боломжгүй. За Split-ийг бол онсон. За Boost Nova-гоос damage орж ирээд Jack Boys хийдийг нь гүйцэх гэсэн орлого хийсэн боловч FPC-гээс ластыг тийм хийж байгаа юм байна. Тиногийн хувьд бол right back-тай, pipe-тай, за Lishak одоо BKB авах гэж байгаа юм байна. За нийлээ хэдий ста орж ирээд байгаа бол та зогсоо зайгүй стандарт байгаа юм шиг байна. Тэгээ ерөнхийдөө BKB дараа тонос нь level-аар гэсэн юу бол хийж байгаа юм байна. But they didn't put any great aggressive vision. Only the one on the top lane is deep enough to force out a big fight from Execration. So I'm not sure what they're going to be doing positioning wise, and in the next couple of minutes it's going to be Execration that should have the position. Ёпчинч бичлээтэй BKB-тэй таамласаа болоод авчихсан. За Roshan. За Boom-ийн Roshan ороод тохиолдог гэсэндээ. За Execration-ийн хувьд бол hard carry-тай. За Boom-ийн хувьд бол hard carry бол байхгүй. Гэтэ Monkey бол Lishak энтерт бол аргалуулцдаг баатар болохоор тэгээд нэг анхаарч бол үзэхгүй байгаа. За Boom-д бол Stomp хийх гэж үзэж байгаа юм байна. За Scandal бол мэдсэн. За дөрвөн баатар смоглоо үзсэн. Monkey за ер нь бол нэлээд хол байгаа, зайтай байгаа. За Brambles тавьчихсан. За Firefly дараад орох гэж үзсэн. За Ravage хийсэн. За амжилтгүй. Jack Boys ямчсан Эц бол авчихсан өөрөө. За Ravage дээр бол хинч оногдоогүй. За Shanks энэ нэлээд өндөр HP-г алдчихсан. За бараг 1000 HP-г алдчихсан байгаа юм байна. За Monkey Agni-ма дараад. За тэгээд тоонос нь дараач гайт ми хийх баха. Замс BKB Mjolnir. За тэгээд Agni Facebook сайт-нууд авах юм байна. За Execration-ийн хувьд бол за Monkey-тэй учраас Эдгэм гарчих юм бол ер нь илүүрхэх боломж бол байгаа. Гэтэл Lishak гэдэг баатрыг Omni-тай учраас зогсооно гэдэг жоохон хэцүү юм байна да. Omni бол та хангалттай сэвлэн тэгээд Omni-гоос гэж алахгүй л тэгэл Lishak-ийг ургаар гэдэг хэцүү дээ. За Heaven Dagger-ээс авчихсан байгаа Jack Boys шууд Lightning Storm-ээс Split гэсэн орлоготой Fisher дээр станцсан. За Split Tino дээр орсон Jack Boys Blue Storm-оор дараад Boost Nova асаагаад яваад байгаа. За right back-ийг гаргаж ирсэн. Right back-ийг 4 цагаар унгаадсан. За Tino шаардандаа нуугдаад доошоо суучихсан. За Tino бол эндээс унах юм байна. Гаргалгаа бол байхгүй юм байна. За Split дээр
Унгаасаа стандж байгаа. За 6 дараасан kill streak гэх тийм алдаж байгаа маань Execration-с. За kill-ээр за 19-14. За 1004-ний 4 бол байгаад байна да. 1000 голны зөрүү. За BO3 гараа тоошоо гараа авч байна. За бэлэгцэн амжилттай. За сая бариулсан бол өнөөс нь гашаар зураа тэгээд баларчлаа л да. За Shanks-ийн шейкер манай нар мандахын шейкер шиг хатуу чадахгүй хэдүүлээ харъя. So that they would save their tower, at least poke. So for those situations, you have to be in position, something that Execration didn't do. And now in a time when there were no spells, they didn't. За Diablo гэдэг цаасаага. За доотлол level-ийг дэмжлээд байгаа. За энэ хэд тэрэн дээр бол хамгаалт бол орж ирэхгүй байхаа. За Palos-ыг яаж яагаад унгаацсан юм бол за тэрэн дээр камер бол очсонгүй. За Twitch-с шууд үдж байгаа учраас за энэ камерыг би өдөртөхгүй тэгээд ямар ч байсан Palos-ыг олоод унгаачлаа. За ингэсээр ер нь бол аюулгүй гэж хэлж болно те. Өгсөх боломжтой. За Monkey байхгүй бол тэгээд Execration-с ч damage гарч ирэхгүй юм байна шүү дээ. Ер нь damage-гүй баатрууд харагдаж байна. Өөр төрөөсөө. За Fisher энэ ч өдөртөө. За ер нь бол аюулгүй. Ямар ч аюул мэдрэхгүй. Execration ч ерөөсөө damage гэдэг юм бол ер нь бол байхгүй юм байна. За Midlane level-ийг нь унгаачихсан. За дээшээ өгөөсэй. За Team Dark Willow дарчихсан. West-тэй Iron Disc авах юм байна. Shard авчихсан. За байгалийн item-наас Pisop-ын чулуу олоод авчихсан байгаа юм байна. Golden Grip-ийг зогсож чадсангүй дээ. Дахиад Diablo гэдэг цацаагаад. За дээдлийн тавын damage-ийг Grip дарсан. За ерөнхийдөө нэг цаг хожих гэж үзэж байгаа. За Midlane Grip-ийг бол урагшлахгүй гаш татсан. За Execration 4 батар Smokes. За Monkey бол модон дээр байгаа да. За Monkey мэдчих боломжтой. Мод дамжаагүй да. За мод найгаад харагдаж байгаа. За Last-д Distract-ийг хойшин жирээ ороод ирсэн. Ravage 4 батар дээр ороод ирсэн. Jack Boys. За Yobuch орж 4 батар дээр Sonic-ийг хийсэн. За гэхдээ Yobuch нэлээд өндөр damage аваад байна. Distract төрн за төрсөн ч гэсэн BTS дараа хоошоо гүйж байгаа. За Monkey-гийн Wukong's command-наас маш өндөр damage авч байна. За Terrorize орж ирсэн. Enchantress-ээр орж ирсэн. За Gash таж байгаа Split хийсэн. Ямар нэгэн kill бол болоогүй байна одоогийн байдлаар. За Echo Islam 3 батар дээр орж ирсэн. За Dark Widow үдгэр дундаас бол унж байгаа. За Shanks дөрөнд нуургаа Split 2 батар дээр орсон. За East бол унсан. Buyback-ийг ороод ирсэн. Bond Strike, Jack Boys эндээс унж байгаа юм байна. За Fisher бол амжилтгүй EPC хошоо гараа надаа явж байгаа. Skin TP out хийгээ гараа явсан. За EPC өндөрлөг рүү бэлэгж байгаа TP out хийсэн. Маш гоё TP. За ингэсээр хасах 2. За Omni бол Pop Tide 3 амьдраад. Distract Dark Willow гэсэн 2 батар унсан. За Execration-с East ганцаархнаа buy дарсан бол хамгийн их gold XP-г Monkey цуглуулсан байна. За сая Wukong's command маш гоё задарсан. Тэгээд Distract Tide гэх баатрууд ерөөсөө маш их цохиуллаа. Wukong's command-ны дээгүүр зүгээр гараа авчихсан. За Midlane тавргаа зохиод хийсэн. Palos. Shard-аараа импилдсэн, за Ravage-цсэн гэх юм уу. За ямар ч Gash хийсэн. Fisher амжилттай. Enchantress амжилттай. Yobuch нэлээд өндөр damage авч байгаа. За Epic дээр Gash орж ирсэн. За Enchantress уруулсан байх нь энэ. Бүр топта зүгээр нэгээс нэг дүүлдэд байна. За right back-ийг зохио яваад байгаа FPZ. Gash-тад мэдээл аваад байгаа. Бэлэгсэн. Shadow Strike хийсэн. Зуураад байгаа Tinok. За Heavenly-гээс өгсөн. За Shard-аараа импилдсэн, Gash-цсан. За дахиад бэлэгдээ дахиад Shadow-аар зөвсөн. Jack Boys ирээд бэлэгж орж Shadow Strike хийсэн ч гэсэн. Shard-н дээр суучихсан. За Last-д copy хойшин хийсэн. Yobuch аюултай юм бол аюулгүй юм бол за BKB дараад аюулгүй. За Tinok хөөгдөд Jack Boys. За Lightning Storm-ийн Split хийсэн амжилттай. За Tinok-ээс амжих боломж байгаа юу? За дахиад Lightning Storm-ийн урд нь Bramble-ийн тавьсан. За унсан. За Epic TP out хийж байгаа. Shard-аар импилтэй зогсоочихсон. Epic Glimmer-тэй. За Yobuch урд нь Blink-тэй дээ. За Sonic-ийг хийх боломж бол байсан хэвээр. За гэхдээ Sonic-ийг Epic дээр арай хийчихгүй баха. За тийм байна. За хийхгүй ч унгаасаа. За ийм уртуудаан дай үргэлжлэх юм бол Boom-ийн угаасаа тэндээс дайна авах нь ойлгомжтой. За Jack Boys Lightning Storm аваад дараа дээш орлогон дээр Bond Strike маш өндөр дэмжтэй орж Echo ороод ирвэл Jack унаад унахаар байна.
Terrorize өгсөн. За равэж 3 баатар дээр ороод ирсэн. Speed дамжилтаа дээрэс нь Sonic үйсэн Monkey унж байгаа. За Monkey бол унсан. За Bob Big дараад хоошоо амьдарч байгаа. За Geopoji ямар амар Sonic үйгээд эпицгийн равэж нь үнэхээр гайхалтай орж ирлээ. За ингэснээр Monkey-г унгасан Visage 10 секундын дараа Enchantress 4 секундын дараа төрнө. Diablo гэдэг дээр Tower-ыг дэмэжлээд байгаа. За хоошоо backlick гэсэн код орж ирсэн. За равэж байхгүй учраас backэлж байгаа баха. Boom, they are going out. They've done the damage. They killed YouTube сувг маань. За D Games гээд бичгэд гараад ирнэ. Тэгээ YouTube ороод үзээрэй. За тэгээд марталгүй та хэд цагаан лайк шеэр хийгээд үзээрэй. За ингэснээр өнөөдрийн 3 дахь геймийг кастлж байна. За бүүмэс дахиад дөрүлээ смоклоод хөдөлсөн дөрвөгш байгаа. За равэж байхгүйсэн ч гэсэн дайна хийяал гэж байна. За зогсоод айгу дайм болохондоо 6000 net уртны зөрөө. Smoke-ын задарсан. За шууд Epic дээр үсээ ороод ирсэн. Speed оноогүй. За гэхдээ цаана Problem East-д орчихсон. За Terrorize хийх боломж бол байгаа. За Tide Nine ороод ирсэн. Цаанаас ямарчсан. Epic бол унж байгаа бах. За тийм байна. Diablo гэдэгтний damage-ийг даахгүй унсан. За Tino дунд нь орсон. Drum дарсан. За гүүж чадахгүй. Speed тэгт нь шаардраа суучсан. Monkey ирээд Wukong Scam задсан. За Lishak Дасуудад Jackie-г бол хойш нь тэврээд гүйсэн. За Tino Yopoj гараа авчлаа. Echo орж ирсэн. За Yopoj BKB-г дарсан. Билигдэд гарч чадахгүй. За Билиг-ийг гараа авсан. Monkey Padas урд нь Trident-ийг буучсан. BKB-н дуусчихсан. Fisher 3 метр дээр Yopoj унсан. Angel-тэй дарсан. Jack Boys дээр Heavenly-гээс өгсөн. За тэнцээ Monkey унж байгаа юм биш үү дээ. Padas. За Gash-тад унгаачихсан. За Padas-од унсан. Jack Boys маш өндөр дэмэж өөртөө аваад байна. За Tino-гийн хоёр шувуу цогоод байдаг. Fisher-сэн Angel-тэй хийсэн. За дээрэс нь Tino kill-ийг нэгээд Scheme Hornets нуунаа double kill. Бүүмэс 4 баатар унсан. Execration-с 3 баатар унсан. За гэхдээ эргээд төрөөд ороод ирлээ бүр. Respawn time-ing дуусчихсан байна. EPC энэ. За EPC-г алах гэж нэлээд болно. За Kraken Shield дараа яваад байдаг. За эргээд Gash-тад байгаа. За доор DD байсан байна. За EPC амжилтгүй Kraken Shield дарах боломжтой. За boom team wipe болоод за тавлаа унсан. But it was like I'm gonna stay here. I'm gonna help from my team and we will cut them down. Yeah, the damage is insane. Oh my. За Monkey маш өндөр damage үзүүлсэн. Тэгээд East Checker-ийн Fisher Engine-тэй East Choke-ийн stun бүр одоо бүтэн савлаа да. Lishak-ийг маш их стандлаа. Тэгээд эцэст East Choke-ийн stun дээр нь унах шивдээ. За Brambles Yopoj дунд нь үсээ ороод ирсэн. Big битээ. За Sonic 2 одоодээс Shanks бол энэ ч унах байгаа. За тийм байна. За Tino. За Shard дээр суух боломж бол байгаа. Shadow Slack-ийг 100-аа зөхиод байгаа. За хойш нь салхичлаа. Хойш нь түлхсэн Force-тод. За Brambles задарчихсан. За эндээс гарах боломж байхгүй. За Shard бол даарсан. Jack Boys push нуугаа асаасан. За төрөнгүүд нь split хийчих бах. За split за амжилттай ерөөсөө яг tick cast дээр хийсэн. Ямар нэг юм бол дарж амжаагүй. The big one for me for Execration has definitely been Shanks. You know, he didn't get any. За саяны шиг Wukong Scam задлаа дайна гэх юм бол Execration-ийн үед бол маш их давуу талыг бол өөрсөндөө үүсгэх боломж байгаад байна. About the echo, he's just saving it for the extra stun or maybe on a solo hero. He just wants to stay. Jack Boys одоо шива дарах юм бол. За Wukong Scam лаас одоо чирсэн Bondless-а гонсон. Bluestone дарсан байгаа. BKB-г дарсан. TP out хийж байгаа. За арайч унчихгүй байна. Амжилттай гараа авчих юм байна. Яа. За damage нь бол арай хүрсэнгүй. За Monkey башгүй учраас тэгээд сая TP-н дээр нь зогсож чадсангүй. So right away they stacked both ultis just hoping that the Slash would die, but then they had no TP council remaining and Roche is up now. Now with the Scotty on Palos, it's gonna be a bit different. When he has a Scotty, when there's slows, when there's that heal reductions, it's gonna be easier to kill Jackie. За бүүмийнхэн. Дахиад Roche орсон. За энэ удаагийн Roche нь 2 дахь Roche учраас Shard-тай. За Execration мэдж байгаа юм бол за мэдсэн ч гэсэн ирж бол амжихгүй юм шиг байна. За маш хурдан Roche-ыг бол авч байна. За бүүмийн зүгээс Smoke дарчихсан 3 баатар нь Smoke-тэй зогсож байгаа. Team-ийн Smoke-ын задарсан EPC дээр үсээр ороод ирсэн. Roche-ын дэмжлээд байгаа. За Napalm за Sonic-ийг хийсэн чи Bob
Snatch Eats хийчихсэн. За Teamster Guardian Angel орж ирсэн. Jack Boys хоошоо гарах оролдлого хийгээд байгаа. За Teams чи унж байгаа юм болоо да. За Shadow Realm дараад амжилтчихсан. За EPC тэнцээ багийнхантай space гаргаж өгөөд ерөнхийдөө хязгаарлаад байдаг. За амжилтгүй. Tide унаад, Dark Willow унаад. За Eats Snatch ямар гоё гэж. За бүр Shard-ыг хүртэл авчихсан юм биш үү дээ Батраа бид. За Execration. За геймийг илүүргэх боломжтой болоод ирсэн. За Bobby ямар гоё үйлдэл вэ саяных. За Experience руу байхгүй, Goldness руу байхгүй. За win rate ерөнхийдөө 50-50% байгаа бах. За тоглоом бол ер нь тэнцээд ирсэн. За Execration тал руугаа ерөнхийдөө бол шанс нь илүү нэмэгдсэн гэж хэлж болно. За Ээжтэй олчихсон. Батрайдер Ээж барьчихсан байгаа. За Palos. За одоо бүр төвөч алдвал алдах нөхцөлд хүрж байгаа. Buyback байгаа юм болоо да та хэдэд. Заамчсан. Мэдлэнэ бүтэн онгоолгосон. За дээдлийг нь зохиоддаг Agnemтэй Monkey байдаг. Fuel damage маш өндөр байгаа. Split хийсэн. За Bob. За хойшин. Тэрээд гүйсэн чи Heaven Dagger-ээс өгөөд Yopich-ыг бол аварчихсан. Jack Boys юун ч юм стандартаар зогсоод байна. За Split хийсэн чи Palos биг дарж амжаад Wukong's Command тадлаа Bonds гэсэн Echo Slam 2 бадар дээр. За бутаага дунд нь дислээд Wukong's Command руу оруулсан. За Jack Boys биг дарсан Heaven Dagger-ээс өгчихсөн. Abeng дээр Bramble-ээс дарсан юм байна. За E-check тэнцээ унсан Abeng-ийг ч унж байгаа юм байна. За As 2. За 3 корн бол хоошоо гарах код хийгээд гараа явчихсан. Sanjin Kaya making a big difference there for Dilesh. If a follow-up stun from the Shaker comes, Jackie doesn't get the BKB off and he probably dies. But I'm liking that Scam is always ready with the Heavenly Grace, as we mentioned. Still, it's not enough. It's not enough. Execration, they get 2 Raxes, and Boom Esports only getting 2 supports. They don't have. За Bobby хөөгээд байгаа. Split алдчихсан. За юулгүй учраас Bobby-г барих жоох хэцүү л бах та. They're kind of incisive with their decision making now. Do they just head for the top lane for the tier 2? Do they start to make their way towards the Bat Rider? Because Jackie's already lost sight of him. They can't go there. They can't push mid in either. The birds are doing work. And Shaker's up in 15. Echo Slam is also up in 20 seconds. So they will be back to team fighting capability. За Boom сомны. Ганцаар smoke тарч байна. Ninja-гээр юм болов? Ямар ч smoke тарч байна. 40 минутын дээр ч үлээ Ninja-гээр ч ундаг лөө. Аунаа тэр 4 айтмд унаа шүү дээ. Ninja-гээр байх боломжтой байна. Paladin Sword Alpine Gold дээр авчихсан байгаа. Queen of Pain Shiva-тай, Spell Prism-тай. За Shiva ч ямар гоё харагд юм бэ? Коптер. Хавар юм задарч байна шүү дээ. За нэг амьсгаа авсных нэг бөөндөө нэг сайхан. Амьсгалаа давдаа. Яа. Рошон 4 минут. Саяны Рошоныг бүүм авцсан байсан бол геймийг илүүрхэх байсан. Тэгээд алдаад өөртөө годоо бүр алдаад, дээдлээ алдаад хоёр талаа бүтэн онгоолгуулчихсан. Execration бол бүрэн илүү болчихсон. Уламжлалт карита тэгээд бүүмийн хувьд бол Jack Boys Lishak авдаг нь зүг байсан юм болов уу, үгүй байсан юм болов уу? Ямарсан алаан бол гаргаад байна тэгээд. Мэдгүй юм да. They're just not focusing him enough, and there's like 10 fissures coming out every fight. You just cannot win against it, especially now that he has the Octarine core. The game is unplayable for Boom when Shanks is up, and they're gonna be coming from a point where they don't have the vision. So it's gonna be almost impossible for them to win if Shanks plays it properly. Facebook гээд маань YouTube руу ороод үзэх боломж бол байгаа. За тэгээ сайхан лайк шеэр хийгээд үзцгэн үсттэй. За одоо ерөнхийдөө Boom бол BTS-ийнх гарах гэж яахгүй баха. Execration-д давуу тал нь угаасаа байгаа. Тэгээд хоёр талыг нь яаж бүтэн онгойлгоцсон учраас нэг тэгж гэрээсээ гарах гэж бол яахгүй бах. With a victory from a tournament would be something for them. Execration, though, I mean, they're not going to be playing in last chance qualifiers. They're not in TI. For them, this is the real thing. Oh man, yeah, for sure. But it's so tough for Boom in this game. Execration, they don't really have to. Хапан Баатар смогтой Execration-ээс. За яг доор нуугаад байгаа Epic дасуудад аваад явж болно. Гэхдээ Kraken Shell нь ороод тэгээд унахгүй л баг л та.
Good just spot. Palos actually sees him there. And they're Топ билигт ороод ирэх явж. За бики даарчихсан Wukong Scam задлсан. За даасахгүй байна. За даасах юм бол за Wukong Scam задлж байгаа мега их ордлого хийж байгаа. За дахиад Wukong Scam задлсан refresh тааж байгаа. Jack Boys дунд нь яг ороод ирчихсэн. Wukong Scam-ыг дуус таймингд нь орж ирлээ гэсэн чинь дунд нь ороод ирсэн. За Escape хүнд Heaven-ээс өгсөн Ravage хийсэн. За Sonic хийсэн Epic унсан Echo Slam орж ирсэн. Jack Boys тэнцээ унах аюултай Yoboj унж байгаа. За Monkey King унаад өгсөн. За ямар ч үсэн Miller Axe нь унгаасан. За Jack Boys бүр амьдсаар байна. Heaven-ээс өгсөн унахгүй байна. За Bob хөөгдөд байгаа Yoboj. За Bramwell өгчихсэн Jack Boys ямар удаа амьдэрд юм дээ. За Tino Range Axe-ийн зохиод за яа унгаад игдэрэл алдлаа. As they lose 4 heroes on the high ground of Boom. If there was ever a perfect moment to engage, it was that one. За PC бай дарсан, Yoboj бай дарсан. Дэсэх ганцаараа бай дараагүй юу? Бусдууд нь бүгд бай дарчихсан уу те? Байбек хийсэн үү? But it was definitely shown that even inside of the Wukong's command, this Lesh can survive. His item build just allows him to do so, and of course, you have the Omni Knight to assist you with that one. I kind of feel like Palos might be needing that nullifier if you want this Lesh dead. Potentially could be the thing. Boom did use their buybacks for this, so Yopaj and FBZ are both living on their last life. За Monkey 20 секунд. За Tino ямар ч байсан байбек хийж байгаа юм. За Batrider бол Monkey King 2 бол бай бол хийхгүй юм шиг байна. Тэр хоёр бай хийхгүй байхад Tino бай хийж яах гэж байгаа юм болоо. За мэдхгүй ямар ч байсан бай бол хийсэн. За хойно Omni тавчаас. Хүн дажгүй байна. За мэдлэний нэг онгойлгоч хорлого хийгээд амжилтгүй болчлаа. За Boom-ийн үед бол маш хэцүү болсон. За одоо Рошан төрөөд Рошан авчдаггүй юм бол тэгээд маш л хэцүү байдалд орлоо одоо. Yeah, they're awesome. Yeah, like always. We are awesome. Just kidding. These players, they're awesome. Chat's awesome. Okay, I wouldn't go that far, but okay. Anyways, so Execration, they know that the only way they give a win condition to Boom Esports is if they buy back. So that's why they expend only one of those. They were even willing to give away a lane of racks, which wouldn't have been that bad, to save their buybacks. And this is the right play. Now it's one fight that is going to be separating them from the win. And with the refresher and the double Wukongs on the Monkey King, in an open area, you win it. In the enemy base, you probably get the Raxes. And if you have the buybacks, you're going to win the game that way. So Boom Esports, it's on them to actually find a move that is going to put them in a favorable position, which is, it's not easy currently. Yeah, this is... Yeah, you know, like this was a bit of a gamble move from Boom. You know, like they are sitting on the buybacks. They want to get something done on side of Execration. Maybe even force their buybacks out. But it does come at the risk. If we get caught once, it's over for us. Like this, if this co-op dies, that's a big amount of damage that's going to be missing. You're fully relying on less Shrek. And then the thing is with Execration's lineup, they're so цаг чинь 6 мурга болчихсон. Орой болчихсон шүү to add into the mix, but mainly target after target after target is the priority for them. Одоо юу вэ? 8-9 нэг сууч юм уу? Missing one player from that fight. It's so much. За үзэгчд маань пауз авсны дэлмээр гүн дээр нэг сайхан лайка дарнага. So any buybacks that's Үрхэ дарнага. For sure. Currently for both teams, it's very hard to commit. If you commit as Уламжлалт карьер нь байхгүй байна. Өн овны тайлтаа өн гоё драфт юм тэгээд уламжлалт карьер байхгүй болохоор тэгээд байна гэж жоохон хэцүү л баг шүү дээ. Magic damage-ний блокийг тэгээд нөгөө BKB дараад гаргачаад байгаа болохоор тэгээд бас жоохон асуудалтай л байгаа дах шүү. Яа суудан пауз авч байна. Until the end of them actually comes. So it's very, very tough for these two teams to play. But then again, that is why Execration have such a big advantage, you know, because they can get their axes. They don't really have to focus on the heroes, whereas Boom, well, for them to do that, it's quite tough. That's why they're in such a bad position this game, regardless of their axes. 45 minutes
played. Still fixing their microphone issues by the looks of it. Been a bit of a roller coaster. This was a 14-86 game at the best for Boom. Then we look at this graph go up. It's gone to 73% for Execration. And now Rax falling. Well, the game does see Rax falling as a big indicator, plus the 4 heroes dying. So even if you bought back and you don't have mega creeps inside your base, it still gives you like this extra 10% win probability on the other side. So I guess the amount of buildings obviously does count into some kind of mathematical calculation. I'm not the astrophysicist here, so I don't know exactly how the algorithm should be working. But Boom is definitely on the back foot, and Execration has the tools right now. But you can see that any team fight can change the whole dialogue completely. And I'm looking straight into the eyes of Tino on this Visage. I kind of don't like that you revealed that it's astrophysicists that work on Dota. Yeah, Why? I guess everyone, because it should have been kept a secret. It should have been kept a secret, and you just revealed it to everyone in the world. But anyways, looking at this game, man, it's 44 seconds until Erosion. I think this is the chance for Boom to force Execration into a mistake. I think Execration have been pretty cool-headed in this game for most of the big moments. But if they assume that the Roche is happening, it is one of the ways for Boom to get back into the game. And if Boom set up a trap there, it could be a way for them to get back. But most likely it's going to be a 4 versus 5 considering that Tims isn't there. Энэ ч одоо пауз авах нь уу? Still sitting on a pause. Buyback, Monkey, Batsider, E-Checker, Enchantress, Lishrak, Dark Willow, Omnix бадрууд дээр баяа өмчтэй. Өөр баятай батар байхгүй юм байна да. I guess I'll have to think about my questions a bit longer. But this is probably not the time for fluff questions because we have a pretty good game in our hands. What do you think about the item builds here? Visage wants to go for Aghanims, giving was it the Silent in the Night? I don't remember the exact name again for the Visage. I might as well just it is Silence as the Grave. That's the one. Oh, Silence as the Night. Pretty close. But Silence as the Grave, where you're basically just this invisible, unobstructed vision flying target that you can hunt down. Maybe he could use it for Scam, for example. You know, try to blow him up. But the extra damage that you get for the birds, that's a massive boost of damage that you get for all your units. 25% after you break the invisibility. So what do you think about this item choice for Visage? Would you go for something else, or is Aghs the item to go for? Because the game is still kind of rolling. I think it is, because right now, Execration, because of the Rax advantage, obviously from that you get the map advantage. The only way that you actually have a chance of losing is going for 5 versus 5 team fights. So you should just get into a position when that is not going to happen. Either you're going to use this to get the Raxes down, хоёр багч хоорондоо Abeng-ийг типлээд зүгээр. Or you're going to find the pick Юу болоод нэ? on a support or Яасан гэдэг Abeng дээр тип орж ирээд байгаа юм бол. So I think it's the right. За багч чи юу вэ? 940 өдөр дагчихсан байна. За follow page хийж өөрийнхөө дагсан давгаа харж байна. Тэгсэн байдаг BBCD. Just received a lot of Dota shards. Basically being the good guy that's always worthy of a clap. Can we get a clap in chat for Abeng for being a true gentleman? Saying that Execration can pass their pause timer if Boom runs out. Get their mic issue fixed. I have a feeling that somebody's microphone got, maybe somebody had it too close to their mouth, and when they had these tough team fights, somebody might have spammed it accidentally, and now it's got some kind of static issue, and it's probably broken, and they're getting a new one from the hardware store, and Boom's CEO is, panicking right now because one of their players doesn't have a working microphone, so he sold his soul. Манай чи follow руудаа хийж байгаа. Хараад follow хийж YouTube дээр хийж болт юм уу? Follow хийж. YouTube дээр team хийвэл гарч ирэхгүй юу? I have a much better theory here. Obviously the players probably have a player next to them that they can change, right? And maybe they did spit on it, maybe sink their teeth on it when they were losing a fight or something. That can happen. But
You know how people sometimes you're like, oh, we can put the new. Жохон controls. тэнийг Oh, мэдчихлээ. wait, I can fix this, and then one of the boom players is there tinkering with the microphone while the rest. Бат ууган байна. Пауз гэхээр нь гарч бир авчаад орж ирсэн. Стил пауз байдаг ч юу. Энэ No. I can do it. So maybe that's actually what's happening. I could see that happening more than what you suggested. Yeah, potentially. We're going to throw ourselves onto camera for the time being. We'll let Let's you know go. as soon as the game is on pause so we can go back into the action. But there's nothing to see right now. We've looked at items. We've seen the graphs. We know the buyback status currently, what it's sitting at. So, basically the situation being at its is since Abeng decided to pass out the pause timer for Boom as well, meaning this game is going to get unpaused at some point, and one player's just not going to have a microphone. But on the positive side, at least it's not a 5v4 scenario. Like that would be the absolute worst in a game like this. Long story short, guys, there's nothing happening in the game, and the BTS crew told us put you guys on the camera so that you attract more viewers with your beautiful faces, right? Because no one cares right now about the game because we've seen everything as you. Basically, what they're. I mean, honestly, they don't care about our faces. They're just like casters. Ви та хүснэгтийг харуулъя заа. Пауз авсан байгаа дээр. Энэ нь. Matt has a serious face. He's Execration boom. Энэ нэрийн хожигдсон lower bracket final руу унана. За хоцсон баг нь мэдээж final шалгарна. За харин quarter final дээр Hawker SMG 2 хоорондоо тоглоод хоцсон баг нь энэ хоёрын хожигдсон багтай тоглох байгаа. За Hawker SMG-г би бас кастын за яг энэний араас байгаа. Харин тийм ээ бүүм жоо хожигдох магадaltaй болчлоо. Ер нь магадлал нь өсчихлөө. За Moonie энэ final-ийнх нь хуваар нь бол цаг нь бол харахын тавигдаг байгаа. Тэгээд маргааш л бах та таамаглаад штэ. I don't think Rat Dota necessarily strikes unless it's Execration trying to take that weak range action. Хуваар нь бол тавигдаг байна. Аашаа маш юм бол одоо юу хамаагүй басаа. 5 versus 5 engagement on even footing. The best bet is the Roche. За энэ хүмүүс ч бүгдээрээ сайхан гараа авчлаа. За хүлэг хийг. Пауз нь дуусаагүй. Энэ хоёр л яриад шүү дээ. Пауз нь яасан юм аа. Мэдх юм алгаа. За Casters. Caster нь Panda Hairbricks хоёр хүн бол каст хийж байгаа юм байна. Манай тоглолтын Caster-ыг so they can get a decent fight. It doesn't have to be on equal footing, even if it's like positioning wise a little bit in favor of Execration. I think if you're Boom, you still take that bet considering the situation you're in right now. Yeah. Sure, in terms of gold, you're not behind. You're actually slightly ahead, but it's dead even almost. But in terms of positioning, you're always going to be on the back foot, especially once the creeps start going back to your side, and that's going to be really fast. Gonna be a bit of back and forth rolling. Now we have a disconnected player as well, so I'm gonna swap us out from the camera scene to see. Ta-da! Absolutely nothing is going on as we're still paused in the game, but at least for all the new viewers who are just joining in on the broadcast, welcome as well. We're still playing game number 1. We've been sitting in pause for 10 minutes now. And we've got our Willow back into the game. So most likely if they wanted to do a microphone fix or something like that, potentially it was Tim's whose microphone had some issues. And hey, we got a goal sign. You know what that means, ladies and gentlemen. Oh, Abeng says wait. We still got another mic issue, most likely. Oh. Maybe someone just went to the bathroom for the time being. They thought that why do players always go to the bathroom? Why don't they do something else? You get your chance. What would you do? What would you do? You want to do something I don't know. else? It's read a book. Okay, so if I'm a coach of a team, I don't read books. I can't read. If I'm a coach of the team, and sometimes even physiological needs are not going to be allowed, but allowing you to read the book during the series, that's not going to happen unless it's a book on Dota tactics, and I don't think there's many of those around written currently. Yep. Well, as we can see, they have been given a notifier that they're unable to pause. So Boom has no pause timer. So basically that's like if somebody disconnects from the game, you just can't pause the game anymore. That's a bit of an issue, but hey, Execration get the go sign.
Йой. За нэг эцэцэд нэг гөө гэсэн тохио орж ирсэн. Бүр энэ чи хөөм юм хийгээд байна. Сонирхолтой л. Цаанаас Caster бол хөөм хийж үзүүлж байна бид нарт. Та хэд зарах утас байна уу гэж. Яа, утас авах байсан. Бүүм ерөнхийдөө нэлээд хүнд нөхцөл байдалд орчихсон байгаа. За 3 корноос за 2 нь. За мэдлэр нь бол офлайн гэдэг. Коп тайд 2 бол байбек байхгүй болчихсон. За тэгээд ганцхан рейнж ракстай үлдсэн. За хоёр талд бүтэн онгоосон. Доотлын ганцхан рейнж ракс үлдчихсэн байгаа. За Execration-ийн хувьд бол за ерөөсөө баг бүгд байтай гэж бол буруудахгүй. Ганцхан Visage Tin бол байггүй. За фиш амжилттай. За Рошо Петро ороод Рошо авах гэдэг. Рошо минут 50 секундын дараа төрнөө. За тэгээд за бүүм. Ерөөсөө ингэж айж явж байхаар алил гэж хийсэн. За Enchantress Bramdmans бол онцгсон. За лаасуудад омныг нь барьсан чинь Ravage 2 удаа дээрээс нь гүү тэр юу орчвоо. За бүүм бол ерөөсөө бүүм л байдаг юм байна. За энэ чинь Visage-ийн унгагаа dieback болгосон. Enchantress-ийг ургаасан за 3 бай 4 buyback дуугарсан Execration-ийн зүгээс. За бүүм чи бүүм юм уу? За саяны тэр тайдын Ravage тэгээ дээрэс нь Dark Glow-ийн үлти ямар амар ороод ирвэ те. Fuck би бүр яг цочиндоо бүр гацчлаа. Йоо. За бүүм том хэцүү байдлаа ярьжсэн чи бүр чи одоо юу гэдэг юм бэ гэд миний амыг бүр таглаа ицлаа. Саяны тэр Ravage Terrorize 2 бол за үнэхээр амар байлаа. Ravage гээл хойноос нь Terrorize орж ирээ. Тэгээ яаж итэл Titan refreshтэй юм аа. Яаж итэл refreshтэй. За ийм гоё тоглолтыг үзэж байгаа юм чинь залуучуудаа тэгээ сайхан лайк адраа та. Caster дэмжээ тэгээд donation шилгээр бизээ. Бэки Monkey дарчихсан. Бэки дарчихсан. Воконс команда задлсан. За refreshтэй Monkey ихтэй палс. За дахиад тэнцээ хараа. Дахиад Terrorize орсон Monkey тэр. За гэхдээ за refresh даасан Monkey палс. За Бэки дарах боломжтой Bramdmans дарсан. За Бэки дарсан дахин Wokons команд залсан Jack Boys ягаад TPT дундаа орчвоо. За Guardian Angel задлчихсан. Palace уунууд Dieback бол Palace уунчихсан. Really нэр юм уу? За Bob TP автыг гараавсан. За мега дуурсан. За мега крип бол нэг юу бодлоо биш болоо явчихна одоо ингээд хамаагүй. Одоо ерөөсөө нэг бүшлээл мэдлийн нэр нэг бүшлээл дуусах боломжтой болчихж байгаа бүүмийн хувьд. За эхний геймийг Execration авах гэжсэн чи одоо бүр бүүм авах хэмжээнд хүрээд ирлээ. Яа за юу болоод байна да. За Рошон төрчихсөн. За Рошон авахгүй баха. Шууд өгсөх бах. Рошон авах юм бол цаг алдан тэгээд өөртөө хүнд байдалд орно. Йоо. Таад баг ухрааж үзмээр юм байна да. За Toronto баха. Дэмэж нүрэх бах. За Bob хойно wave таслаад байгаа. За Bob зааванса. За Bob-ыг алхахад бол хангалттай дэмэжтэй байгаад байна. За Epic төрж байгаа. За мега орчихсон. За бүүм одоо дуусгаж чадахгүй.
дахиж дуусгах ийм боломж бол хизээж олдохгүй тэднэрт сплит дээр станаа онцсон. За Jack Boys-ыг бол дэмэж чадахгүй. Ravage ороод ирсэн. Хоёр бадрын чинь Ravage-ноос хоёулаа дагуурыг бэлдүүлсэн. За маш гоё террорист орчихсон. Дахин нэг Ravage тарсан. За dieback за гадгоо ийт амьд. За Monkey 10 секундын дараа төрнө. Яа, за яах вэ? Гэвч юу яах вэ? За одоо ерөөсө төвийн цохино. За Monkey 5 баатартай зодтолдож чадахгүй харъя. За Fishтэй байгаа. За Brownless тавиад байгаа. За Terrorize бол байхгүй. За Bontless гэсэн чи Ionsk-ын задарсан, Wukong's-ын задлах гэсэн амжилтгүй импэлсэн. За 2-5 нь уучсан мэдлэнийх нь левелүүд нь. За хин TP-тэй гэртээ харьцсан болоо. Нэг нь TP-тэй тарьчихсан юм шиг байна. Үгүй юм байна. Boom-с Cop унсан, Tide унсан. За шууд Tron зөгөөдөг. Tron-ыг дэмжлээд байгаа. За Padus Jack Boys-ийг зогж чадахгүй сплит дээр Padus ургаачихсан. Jack Boys ёо сплит дээр дэмжлээд байгаа. За хоёр тал төв уралдаа зогоод ёо бүүм хожцсон. Ёо энэ бүрстөө ямар амар гейм бэ. Execration. Яа, бүүм яалчгүй том юм байна. Яалчгүй Азийн босс юм байна. Юу. За амар камбэк боллоо. Тэгээд хоёр талаа алдсан байжгаад мега ороод тэгээд энэ дээрээс нь бүр эргээ dieback болгож молгоод ёо. За бүүм л байт юм байна. Аимшигтай. Боогоро. Энэ хоёр угаасаа гал гарна л да. Хоёр тоглолтын дээр бас аль нь ч хожиж магадгүй тэгээд гал гарах нь бол угаас тодорхой тэгээд. За би нэг газ 0 мод орчоо. Тэгээ эргээ ороод ирээ за. Execration showed that they are ready to fight back, and Tino Visage is a threat in the draft. Yeah, for sure. I have to say, Execration, they amazed me with the way that they adjusted to the laning stage going, the way that they swapped out the lanes and waited for their timing to actually get the part of the map that they should have. За тэгээ 0 мод орчоод эргээ ороод ирэхээр хэдүүлээ хоёр камер эргээд уулзъя. За гарч байгаа хүмүүс сайхан лайк шеэр хийгээд эргээд хоёр камер ороод ирээрэй. Going to be a great series. We're going to take a tiny break and we'll return with more Dota action with the second game of this best of 3 series in the upper bracket after the break.
BTS Pro Series Season 12 SCA Upper Bracket Finals with Boom Esports versus Execration here with T-Pad and with Harry Freak as we head over into the draft of DP and Marcy being banned, so neither core or support on either side is being targeted this game, and I feel like that just might be the theme, unless Boom wants to get rid of the Visage from Execration. But they do know Execration likes to pick their mid early on into this first stage, and it worked out again nicely for Execration. Yopaj, despite having Quap versus Batrider in the matchup, started to struggle very, very hard. And like you said, he probably lost a little bit of confidence in his gameplay, but his team brought him back on his feet and were able to secure themselves a good continuation from there. And as you can see, the bat counter Omni Knight does end up getting banned. It was a bit of an issue to deal with for sure. The players like Yopaj, who are very talented, very good, very mechanically skilled, usually have this point in their career where they tend to get overly aggressive because they assume they can just destroy everyone, and the ones that come out as one of the greatest players of all times, let's say like Thompson, are the ones that actually go through that period and actually come back stronger. Yopaj, we can see that he's not looking like the dominant mid laner that he used to be because he's just trying too hard to completely dominate his enemies. If he gets past that, I think in the next season, if he just continues working on his talent, he's gonna be one of the best mid laners in the world, like period of of all times, not only currently, because there are patches when he looked like one of the best, maybe even the best mid laner in the world on some heroes. But again, consistency is what matters. Currently, he's inconsistent, and I'm hoping that he fixes it during this tournament, and then so you can see him at his best on TI. There was the keyword I was looking for, the consistency. Harry wouldn't hype it up if it didn't have consistency in the same sentence as well. So Execration, they get their pick through the draft. They also get Enigma to kick things off with. Enigma that he has a tiny bit of issues with the Undying. The Tombstone is rather annoying because you can't really move nimbly inside the team fight. So you got to look at your positioning. Are you using Black Hole Initiation, or are you using Presence with Architect and Midnight Pulse, Maleficus, and then maybe landing a Black Hole mid-fight? There's the Primal Beast as well that kind of makes it hard for the Enigma to kind of just waltz around and do whatever you want inside a team fight. So I like the response from Boom here in the first phase, but man, it is a Bob puck. Yeah, that has been kind of his MO. I'd say forever, though he has really gotten good lately, not making those deep dives. He makes them from time to time, but just a lot less than he used to. And of course, we know just how great he is on the hero. But the other thing is he's playing against another puck specialist, being Yopaj, so I'm pretty sure that Yopaj will, at least during the laning stage, have an idea of how to play against Bob. I like the bans that are coming out here. The against the Enigma, the Ember versus the Puck. Two good bans that are taken away. Do you want to play a Quap anymore with Primal Beast and Undying? I'd say you're okay with a Queen hero looking at your lineup. I'm just not sure if you want to go for a Quap against the Puck. It's not the worst matchup in the world. People tend to even sometimes win in terms of CS, but until you get a BKB, you're always in trouble of dying. And we know that Yopaj likes to blink in deep there, so I'm not sure if that's the hero. За залуустай бүгдээ мэднэ. Шүний минь орой минь. За өдөржингөө. Каст хийгээ суучглаа. Нилээ ядралтыг бас авчлаа тэгээд. Ядралт мэдрэгдээд байна. За Boom-ийн зүгээс за Marcy Batrider Checker, Morphling Pudge гэсэн баатрыг бандсан бол за Execration-ийн зүгээс Dead Prepared за Omni Knight-ийг энүүда бандсан юм. За сая Omni бол угаасаа ялч байхгүй. Чики ядаргаа олжсэн. Тэгээд Shadow Shaman-ыг бандаад Rubik Ember гэсэн баатруудыг бандсан байна. За Rubik-ийг яага бандсан бэ гэвэл за Enigma-га контрлуулахгүйсэн байдлаас бандсан. За тэгээ Boom-ийн хувьд бол Enigma-гийн контртаад Winter Wyvern гэсэн баатрыг авлаа. За ингээд Undying, Primal Beast, Winter гэсэн гурван баатрыг Boom одоогоор сонгоод байна. За харин Execration-ийн хувьд Enigma, Puck гэсэн сонголтуудыг тос бүр хийжээ.
За тэгээд өмнөх гейм дээр бүүм өстой жинхэнэ галыг асааж тэсрэг бөмбөг тавьсан. За Execration зүгээс Snapfire-ыг оруулж ирсэн. За Enigma-гийн Black Hole дээр Snapfire Mortimer Kiss эсвэл Fucking Dream Colon дээр бас Mortimer Kiss их боломжтой. За ингэсээр маш гоё комбог бол бүрдүүлж чадсан. За бүүмийн үед Thermal Beast дандаа ингэсэн Хорто болоод авсан. За Thermal Beast юм уу андаа ингээ аль нэг нь офлайн явах бах. За андаа ингээ офлайн явбал Thermal 4 болж таарна. За харжлаа да. За тэг Execration зүгээс Stark-ыг авчиж байгаа юм байна. За Winter Curse эсвэл Winter Curse биш ээ. Oh shit юу лээ? Хүнээ илдэг скиллэн дээр нь бас чөлөөтэй зохиод сайхан. Элитээс орох боломжтой. За бүүм Night Stalker аваад. За бүүм чинь яасан сонин драфт гэднэ. За midlane дээр Thermal Beast аваад offlane дээр Night Stalker дарчих шиг боллоо. За Execration зүгээс за Naga саяран Priestback хоёр баатрыг бол бандсан. За тэгэхээр Illusionтэй за Armor хасдаг баатрыг бандж гин тэгэхээр яана гэсэн үг лээ. За ерөнхийдөө бас Rat-ыг боломжгүй болоод ирнэ. За бүүм ер нь жоохон драфтаараа ялагчлаа да. Гэтэ яах вэ тэгэл бүүм ч бүүм шүү дээ. Сая тэгээд бас л нэг ялагдсан юм шиг харагдажсэн тэгээд хожчихсон. За хасаа нэмэх маань орж ирсэн байна. За hi bro. За орой минь. Ямар их сансан бэ? Агуур яваад байна. Орж ирэхгүй. Агуур юу хийгээ яваад байна? Амар хартаа байгаа шиг тийм. За Execration сүүлийнхаа пикийг нэлээд удаан бодсон. За support л орж ирэх болоо да. Арчл бай. Марси чинь бандагдсан байгаа л бандагдсан байгаа тий. За Beast Master оруулж ирээд Enigma-г 4 рүү юм уу 5 руу оруулчихсан. За ингэсээр
Pakislark Beastmaster гэсэн 3 карта болоод Snapfire Enigma гэсэн 2 support болоод авсан. Орж гараад л байгаа даа үг нэг нэ. За ойлголоо. За бүүмийн үед бол нэлээд аргасан. Зүг байтал үссэн. За бүүм одоо core ах уу яах уу? За морфлинг авъя гэхээр бандцсан, паж авъя гэхээр бандцсан. Гүн пажа бандаг байсан бол пажа өөртөө авчихсан болоо гүн хэрэгтэй байж таа. Тэгвэл морфлинго ч юм уу. За пикний хувьд ярих юм бол Execration-ы пик нь жоох илүү харагдаад байна. За бүүм Phantom S-ийг оруулж ирээд. За Phantom S-ийг чи яах ёстой юм бэ? Яа гэтэл бүүм эвгүй. Winter course мөрстэй. Тэгснэ nice талчаар. Виш өгн Snapfire тоглоход хэцүү болчихно. За Beast-ийн хувьд 2 support-ыг наална гэдэг тийм ч амархан биш. Бас Execration хийчихэд эвгүй юм байна да. Хэцүү юм байна. Бүүмч бас эвгүй харагдчихлаа. Сүүлд Phantom S-ийг орж ирээ тэгээд драфт нь нэлээд дажгүй болоод ирлээ. За ингэснээр Jack Boys, Phantom S-ийн FBZ, Night Stalker, Yopaj, Bermal Beast, Scheme Андаа ингэ авч байгаа. За Teams хувьд Winter Wyvern гэсэн хероны сонголтуудыг хийсэн байна. За Execration хувьд бол Tino Beastmaster, Paulus Slark, Shanks, Snapfire, Bob, Buck, Abang, Enigma гэсэн баатруудыг тус бүр сонгоод. За BTS Pro Series Season 12-ийн Upper Bracket finally хоёр дахь гейм эхлэхэд бэлэн болсон байна залуучдаа. За ингэснээр хэдүүлээ нэлээд сонирхолтой гейм үзэхэндээ. За дахиад нэг нэлээд заваарсан гейм үзэх боломжтой болоод ирлээ. За энэ Jack Boys-ийн Phantom ч одоо юутай Phantom юм бэ? Хамгийн юм байгаа юм шүү. Бараг пул юм шүү. Пулэрсэн Phantom юм шүү. Амар сэттэй Phantom шүү дээ. Тэгээ BTS-ийн Nice Stalker гэсэн дутхгүй юм байна л да. Амар л харагдаж байна. За тэгээд лайк дараа шеэр хийгээд энэ орой болтол намайг өглөөнөөс хойш үзсэн үзэгчтэй бас баярлалаа. За тэгээд мэдээж дөрнө шилгээсэн тэнүүнээ юу гэж мартах вэ? За энэ сарын одоогоор шилдэг буюу за хамгийн их дөрнө явуулсан хүнээр тодорцсон. За тэгээд дөрнө шилгээж каста дэмжиж байгаа явдалт нь баярлалаа гэж хэлэх нь зөөс нэрэг баха. За ингээ хоёр багийн хоёр дахь тоглолт нь эхлэхэд бэлэн болсон доо. За өмнөх геймдэр бол Execration ер нь баг хожсон байсан, хожлоо баг тэгээд өөртөө алдчихсан. Бүүмийг бол зогсоож чадаагүй. За ер нь бол Omni Dishax 2 батрыг бол зогсоож чадаагүй гэж хэлэхэд болно. Тэгээд сүүлд нь Tide Ravage болон Dark Willow-ийн Terrorize орж ирэл дуусгацсан. За тэгээд тиймдэж хоёр талдаа уралдаж төв зөхөж тэгээд бараагүй Execration-ийн хувьд. За хоёр дахь гейм бол нэлээд хоржонтой болно. Execration ер нь бол маш чанга байлээ. Ядж итэл нь тийм сул бол биш байгаа даа лээ. Нэлээд чанга драфт чийгээд тоглолтоо ч гэсэн нэлээд няхур бас хийж байгаа харагдсан. Яа. За энэ тоглолтын араас OXY бол SMG гэсэн тоглолт эхлэн. За тэрийг бас мөн каст хийнэ. За тэрийг таад маань орж иж үзэн үз. За тэгээд яг үндэ амар ядарчлаа л да.
Execration-ийн хувьд бол юу яасан штэ. Fnatic-ийг 2 тэгээр хожоод доош нь унгацсан. Тэгээд Fnatic доошоо унгуудаа Hawker-ид 2 тэгээр хожигдоод тэмцээний өндөрлүүлсэн. За Boom-ийн хувьд бол SMG-г 2 тэгээр хожоод юу Африка файналд гарч ирээд Execration-тэй ингээд тоглож байна. За SMG-ийн хувьд бол доорлоо унгуудаа Arim Lims-ийг 2-1-ээр хожоод за Hawker-ийн SMG 2 тэгээд хоорондоо таарчихсан. Өнөөдөр тоглоно. За энэ тоглолтын араас бол тоглох байгаа. Force yourself to trade against the enemy +4, and we all know Enigma level 1 is horrible at 1, battling for bounties, 2, dueling against any other hero because his right-click damage is bad, his HP pool isn't magnificent either, and then you just don't end up farming the jungle either. Like, I've seen these 10-minute Enigmas with 2 last hits and 1 deny. They've only eaten like 1 creep. Yeah, I'm wondering, like, what are they doing? But this time around, you're gonna be laning against the Winter Wyvern, who has even worse attack damage. Яс нөгөө кастрыг минь сансан юм уу? Ааса. Нөгөө кастрыг асуугаад ахчаа. Доотлие рүүн дээр. Рүүн скерл гэд оролцсон. За бүүн бүр 3 бонтыг өөр юм болоод авсан. За Execration зүгс 1 бонт яваад эхэлж байна. Дандаа DK гээд. Beast Buster-с нэлээд өндөр дэмэж үзүүлэх байгаа. За Yopoj мэдлэн дээр. За Pakis-ийг тоглож байгаа. Permal Beast-ийнээс давуу тал нь дэмэж маш өндөртэй батар. За тийм дэч ерөнхийдөө. Дина юулаа. Last hit ихтэй. Нилээн дайжгүй. За тэгээд бүр 4-3 гэсэн last hit болон Deny харьцуулалтаа болоод ирлээ. No-Caster маань маргааш ирж кастин. За гэхдээ би юу нэ BTS process файлыг тайлбарланаа. За Tino DK дүүлээд бүр маш өндөр дэмэжийг авчихсан. За 50 HP 30 HP-тэй дахиад дагар шидэн яа 10 HP-тэй амьд үлдсэн. За дахиад DK хийсэн. За Tino. За дахиад дагар шидсэн. За Magic-д дарчихсан. За SK минь чи Magic-тэй verify-тай. За Magic-д дарсан. За Magic нь уншаад байгаа. За Tino даагардуулаад билигдүүлээ зохиолоод унжиж байгаа маань. За SK мунахгүй нэ. Яа за эцэст Shanks Magic-д дарж байгаа унгаалаа. За давуу сонголтыг би өгнө Execration гэ бодож исэн ч одоо тэгээд бүүн болоод хувирчлаа. Бүүмийн үед бол надад одоо жоохон илүү харагдаад ихэлсэн. За first blood-ыг ямар ч байсан бүүмийн талаас дуургасан. За тэгээд юу мөө юу лээ? Бэтмэ тавьж байгаа залуучтай байл хэлээрээ. Момлгаа. Тэгж амар хий гэж бол бодохгүй байгаа. Гэхдээ яг B50 гэдэг юм бол бас нэлээд бодож ш тэгээд хариулна. За тэгэхгүй бол Unlocked хийсэн. Станцын зав маш гоё. За орбон дээрээс нь гарах оролдлогыг нь бол зогсоос Yopoj-ийн үйлдэл маш гоё байлаа. За тэгээд дээрээс нь бол хангалттай гоё дэмэж үзүүлээд амжчихсан. За last hit-ийг бол Yopoj Permal Beast бол эргүүлээд ихэлсэн. За пост-ав дээр Enigma таа байдаг. За Enigma зогсоох гэж бас нэлээд юм болноо. Яг Black Hole хийгээд тэгээд нэмэргүүлдэ. Дайна яаж хийхээс ихцүүл хамаарна да. Бүүм эхлэх үү, Execration эхлэх үү гэдэг те.
За Ёпоч мэдэн дээр нэлээд өндөр хараас авчихсан байна. За дайвлах гээд байна уу да пак. За тийм байна. За шийдээд дараад. За Ёпоч. За гол крип авах гэж үзсэн. За голдны крип бол аваад амжсан. За орбиг шийдээд байгаа. За 100 HP-тэй. За эвгүүтвэл эвгүүтэндээ. За гайгүй юм шиг байна. За Шанкстер хилний орлого явсан. За дахиад нэг дикэд нь 2 1. За дикэ хийхгүй маа. Унахгүй гэж үзсэн. 55.5 евро. Юу дрөш юм уу? Хил юм уу? Дөрөсөн дээр нөө хилнэ. За орб байхгүй, трампл дараад байгаа. За боб энэ ч унах аюултай. За шивчтэй. За шивчтэй дарсан ч гэсэн Ёпот зохиод амжицсан. За соло килийг пактер. Пермал бизнес оруулж ирсэн. За кил 55 кил. Гарахгүй бах. Мэдгүй юм да. Хэцүү харагдаж байна. Гэм удааширчвал юу юм ихээс түүнээс 55 кил хийнэ гэдэг. Хоёр багийн хувьд ч потенциал нь үл баха да гэж бодоод штэ. За тэгээд өөр юм бол өөртөө зөв. За өөрөө л мэдтээ. Миний хувьд бол үгүй л бах гэж таамаглаад байна. Тийм их кил бол гарахгүй баха. Үсээд нэг 40 мөч хүрж магадгүй. За 46 ч юм уу. Хавцаал болов гэж таамаглаад штэ. За Палостер нэлээд өндөр дэмжүүд. За 5 минут болчихсон нэг. Nice Talk-ийн цаг нэг хэлчихсэн. За айдлоонуудын цэвэрлэх орлого хийгээд байгаа. За Палос нэлээд өндөр дэмж өөртөө авсан. За хоошоо Понсыг гараа авсан. За Wildax. За дээр стак. За 4 стак болчихсон байна. Phantom дээр, Jack Boys дээр. Та хэд энэ харж байгаа бох те. Энэ дагер шидэхтэй гутлаа тавгалдаад байгаад. 6 минутээр үүнийг шахсан. Доор арканер үүрэн гараад арканер үүнийг боотлондоо Ёпж өөр юм болоод авсан. За доор эвгүүтүүл Старкийг унгаач нь. За 2 бонтыг аваад кермалчсан. За Эбен гинчээ тааранда. За Эбен таарсан. Арканер үүнээс анслог тийсэн трампл таарсан. За Эбен гинчээ унах баха. За тийм ээ унсаа. За бүр polarized байгаа. Execration VM болох байж чадах уу? За миний хувьд бол үгүй гэж хэлнэ. За миний хувьд шүү. За дараа нь бол за TP out хийгээд бууж байгаа. Анслог хийсэн. Томпсон хэрэгж байгаа цохингууд нь яг мөргөж таарсан, трампл таарсан. За Shanks энэ ч унах баха. За Dreamcode хийж polarized хийсэн. За Size чадахгүй. За Dreamcode хийсэн. За ямар ч гэсэн Sniper-ыг унгасан. Kill ярьцаа 4-1. За Dagger шидээд байгаа. За Bank буугаад ирчихсэн. Bob буугаад ирчихсэн. За Warning Rift хийсэн. Анслог тэгээд хойшиж байгаа. За хүндрээ билэгдэд гарч боломжтой Jack Boys. За Pack руу билэгдсэн. За Wildax алдсан. За Wildax-ыг онсон бол өгөн Jack Boys унаах байста. За Wind руу 2 бууж ирж байгаа ард нь яаж итлээ. Arcane Arctic бүрэн дараад Pack-ыг зохиоддог. За Pack Orb-штэй shift-д дарж байгаа тоошоо гарчих юм байна. Orb нэрээ. За дахиад нэг Dagger шийдсэн. Unlock хийсэн. Aben гэж амиа тушаасан. За 5-1. За Early дээр бүүм нилээ хүчтэй болоод ихэлсэн шүү. За Primal Beast ингэж задарч болдгоо адар да. Ингээд задрах юм бол damage маш өндөр байдаг. Пермалаас маш өндөр дэмэж гаргах боломжтой байдаг. Кая бол Блинка бол BKB аваад урдаа гараад гарч ирэл тоглодог. За тэгэнгүүт хүчээр ерөнхийдөө Beast Master-ын Roar-ыг нь хийлгэн. За тэгээд Winter Curse-ыг хийх тайминг нь айгүй гоё болчихно гэсэн үг тэгэхээр. Ингэж болохгүй да. За Cookie амжилттай, Wildax шийдсэн амжилттай. Та одоо яодод үзэхгүй юу дөө. Execration дээр одоо ингээд бодвол ооц нь өссөн ба. За Palaster гилний орлого за Void тэгээд аалчихсан. Pons хийсэн ч гэсэн буруу тийшээ Pons хийчих шиг боллоо. Яодод үзэхгүй одоо Execration-ы баг ооц нь өсчихсөн байлгүй дээ. Тэгээд Execration дээр тавиад за Thompson-ыг лишээ дээр зогсон. Эргээд
Сөүлрийн бигээ Томпсоныхоо цусыг нүгсэн. За гэтээ Чанкс бол энэс гарахгүй. За 6 левел үүсгэсэн Пантомесийн Jack Boys. За хөөгөө яваад идэг. Яалаа тэ одоо ингээд Execration оцсон нэг 3 4 үрчгсэн байвал Execration дээр нэг тэ мөнгөнийхөө нэг хэдэн үеийнч байдгийн шидэд тэгээд Execration comeback хийвэл бүүмийн оцсон өссөн шүү дээ. За тэр үед нь бүүм дээр тавьдаг ч юм уу. Тэгэж яалаадж бас болдог байгаа. За үгүй бол тэгээд одоо арга бол байхгүй. Бүүмийн оцсон бол одоо баг унчихсан. За анслог тийг бодож анслог тийсээ. За трампл дарсан за бүр таймлер сойто байсан юм байна шүү дээ. Понсингууд нь дагаад үсэж мүсрээд бүр энэ Ёпч одоо юу юм бэ? За Полройсыг боломжтой Абанг дээр. За Полройс шууд хийсэн. За шууд аваад ганцхан саваад алчлаа. Газарт. Oh my god. За бэлгүүн Execration. За Cookie амжилттай. За Scatter Blast амжилттай. За Shanks-ыг удаашруулсан. За Ёпч одоо map-ийг хаасаагүй яваад энэ хатч одоо хайш юм бэ? TP энэ cool down маав гэж байдгүй юм хайш юм. За зүгээр ихний 10 кг бүүм зүгээр л махны машин шиг машинчлаа. Тэр доор буугаа зүгээр өстөд арчлаа map дээрээс. Үе энэ чи ямар алдаатай юм бэ? Энэ Пермал бис ч одоо TP мипийн cool down байхгүй мó? Зүгээр алдж шít. Дээрч буугаал, доорч буугаал. За Bob 6 level үрчсэн. Witchblade авах гээд байгаа. Үгүй 6 level 8 levelтэй. За Night Stalk 6 өрөөд ultimate skill нь гараад ирсэн. За Pathos-ийн үед бол бас ultimate skill нь гараад ирсэн. 6 өрсөн. За Tamless той хийж байна. За тэгээд Yopus нэг тэгж бас хүчилсэнгүй. Ардмын өдөр үүн гарч байгаа учраас ямар нэг юм бол хийх хүссэнгүй. За дээр үүн гарсан Unslog хийсэн. За Heist rune. За Heist rune-ыг Undying бол өөрөө болгоод авсан. Boss хийчихсэн байгаа учраас Trample дараад байгаа. За удаашуулсан. За 6 бол хараагүй хүрээг байгаа. За тэрийг нь мэдээд Bolrois-ыг хийх гээд нэг оролцсноо бодлоо. За сая баг Bolrois хийгээд үргэлжлүүлсэн бол яах байсан юм бол доо. За тэгтээ жоохон айц үдтэй байла. Тэгээ болсон. Энэ бол Bolrois хийсэн бол тэгээд Cookie-ний stand ороод бас жоохон балраа бол балархаад байсан л ахaltaа тэгээд. Болсон нь бол ер нь зөв бах. За хэлүүлэхгүй сайхан лайк шеэр хийгээд үзэж байгаа үзэгчтэй бүгдээрэнд нь баярлалаа. За YouTube-ийнхэндаа бүгдээрэнд нь шөнийн мэнд. За YouTube-ид маа сайхан идэвхтэй лайк майка дараад комент бичээрэй. За миний хувьд бол комент бол хангалттай уншаад геймдээ ороод явцдаг байгаа шүү залуучдаа. За тийм учраас та хэд мань комент бичих боломжтой. За Bob FPC2 за доотлын лен дээр жоох хараасалцаад. За Phantom Assassin чи бүр за задрахнаа энэ батар. За 14 м үхэхгүй байвал 13 14 үхэхэд ерөнхийдөө бол Battle бүрийг авчих юм байна. За Abang энэ баригдсан. Yopoj за дагаад Trample дараад байгаа. За Abang унсан. За Yopoj monster kill. За энэ батар killing spree дуурах нэ. Killing spree нэг godlike streak. За godlike дээр бет тавьсан хүмүүс байл. За бет ч авахд тун ойрхон байна да. За Phantom Assassin дээр киллний орлого явах боломжтой. Dream Code гээд Mortimer Kiss хийжүүл унаад гүн. Тийм учраас эртхэн TP out хийгээ гарахгүй бол Jack чи эвгүй дээ. За Dagger шийдсэн Bob руу. За DK-дэд байгаа. За саана. Hawk явуулсан. За Hawk-ийн зохиод унгаачихсан. За гайгүй юм байна. За дээр ямар нэг юм бол болсонгүй. За Jack-ийн Battle бүрий бүр бэлэн болох нэ. За Phantom ийм их задруул хэцүүтэй хэцүү. Бүүмийн фарм бүр үнэхээр гоё байгаад байна. Unslog хийсэн. За Deny амжилттай болсон. За нэг муу ганц айдлаа очоод Deny хийчихсэн. За энэ Wintercoos орчод нөгөө нэг Dominator-оор уруулсан байсан Tino-г өөрийг нь алаа хийсэн. Уруулсан амьдтаар нь өөрийг нь цодуулаа алчихсан. Яаж ч дээрээс нь Thompson зоочсон байсан юм байна. За тэгээ Dominator уруулсан байгалыг нь байж байгаа Bolrois гээд газартан саваа тэгшлээд алчглаа. За Killer цаа 12-2. За. За гэхдээ энэ бол дөнгөж Early game шүү дээ. Early давтаж болохгүй. За Jack Boys буугаад ирсэн. За network нь 5400. За Battle бүрийг авах тун ойрхон болсон. За ер нь бол нэг 500 голд олцоход тэгээд Battle бүрийг бараг авч байгаа юм болоо да. За Trample дараа за Escape юу вэ нийлж байгаад энэ чи Tino гургас за дахиад нөгөө нэг Dominator-оор уруулсан фармыг нь унгаа. За энэ Yopoj фарм бүр яг задарлаа. За BKB-г авах нэ.
За nice талаар FPZ 1-2. За ерөнхийдөө ерөөсөө Execration талаас зөв хоёрхан л удаа kill хийсэн байна. За тэгээд өөр kill-ний оролдлогоо хийж чадаагүй байна одоогор. За тэгээд залуучуудаа сайхан Caster дэмжиж сайхан лайк шеэр хийгээд үзээрэй. Өөр та хэдээс одоо юу өсөх вэ? За тэгээд боломжтой нэгэн donation хийж Caster дэмжинэ үз. Donation бол сэтгэлийн биелэг байдаг. За 500 500-ахгүй 1000 1000-ахгүй тэгээд donation айлт дуурна гэдэг чинь өөрөө. Миний хувьд бол маш гоё cap байд юм аа. За тийм учраас та хэдээ donation хийгэрэй гэдэг. За Orban дээр гараа явуулсан чи анслог хийчихсэн баярж байгаа Bolraiser зохиод за дээрээс нь билег жорж пандам зохиод за пакин ч унсан. Oh my god, яаж ч л дээр рүү н гарчихсан. Тэгээ дээдлийн рүү доор рүү н гарсан бол одоо яа их вэ? Тэгээ дээр рүү н гараад regeneration рүү нөөж таарах юм нөгөөх нь. За killer 14 2. За пантом эсний юу нэ баг бэлэн болчихсон баха. Оо battle for-ийн. За өндөрлөг дээр баар зоогоод өгсөн. За Pados Echo Saberтэй. За Fortis-тэй Magic 16 чааштай. За тэгээд нэг Basilius барьчихсан. Кэлэрэтэ цирклот барьчихсан. За тэгээд Quality билеттэй юм байна. За Bank 6 level хүрчихсэн. За доор киллний оролдлого явна, явахгүй, скандад үүссэн. За FPZ шөнөө дарчихсан. За Enigma-гийн сайдээс за Trample-раад Pados дээр маш өндөр дэмэжийг үзүүлж байгаа. За Boss-ыг бариад авсан, Mortimer Kiss-ийг боломжтой, Mortimer Kiss хийсэн, Dream God ороод исэн. Stark дээр Winter Curse хийчихсэн. Stark унж байгаа юм байна. За ямар ч үсэн Godlike Kiss-ийг бол дуурахын үед бол дуурсан. Тэгээд Ёбоч бол өөрөө зөрүүнд нь уунсан. За Bobby Jack Boys барьж аваад унгаачихсан. За 35 секунд байхгүй. За Bank дээр билегтэй зөгөөд идэг. За Bank-ийн ч уунж байгаа байна. Jack Boys. За Jack Boys-ийн Phantom-ийн маш их голдыг олсон. За Snapfire-д наадаа зөгөөд идэг. За kill-ийг нь Jack Boys хийснээр double kill. За шууд TP авт тэгээд дээр бууж байгаа. За саяны дайны юугаараа дээгүүр дээдлийн ливнийг нь унгаачихсан юм байна. Beastmaster. Execration чи их завхан дээ. Бүүмийн үед бол одоо ингээд Phantom Assassin шууд BKB аваа гараад ирнэ. За Phantom одоо юу farm орд нь бол маш хурдан болно, farm битэн зална. За Stark-тай тарах боломжтой. За Palos, Jack Boys хоёр бол хоорондоо тарах боломжтой байгаа. За энэ чи XP-ний зөрүү за нэг 800 орчим. За бүүм хожих магадлал 70%-тай. Execration хожих магадлал 30%-тай гэж харагдаж байна. Тамстой игээ дээш гарсан. За одоо Yopoj BKB авчвал тун хэцүү дээ. Тэгээ FPZ сая виш өгөөд Enigma-гийн Black Hole хийх гэжсэн орлогыг шууд сайдстад блоклчихсон. За Shard авцсан юм байна. За нөгөө нэг Dominator-ийн байгалийн шууд Shard-аар идсэн. Overlord бол аваагүй байсан. Тэгээд за Cookie амжилтгүй. FPZ шөнө учраас маш гоё move speed-тэй байгаа. Тэгээд хойшлоо гараа авчлаа. За орой болохоор ингээд яг миний онгод орт юм уу яа. Хамаг скиллнүүдийг хийлж мэлээд. За Hawken дээр нь smoke дарчихсан. За дээшгээ зураг зураад байна. За ингээд гүү ял гэдэг шиг байна. За Pack smoke-ыг задлах нь дээ. За smoke-ыг задарсан. Unlock хийсэн. За Сайса дарж чадсангүй. Сайс нь cooldown-тай байсан юм байна. Bob Dream Call хийсэн. За Dream Call-ны ганцхан nice start-гэр орсон. За FPZ шууд тасалчихсан. Сайдсан, Void хийсэн, Pack илүүшэр үүн даарсан. За Void-ийн effect-нээс нь гарсан. Яа. За Execration эргэж ирэх нь бол тэднэрт BKB хэрэгтэй, Link-ын Lotus хэрэгтэй. За их item хэрэг болондоо Right Pack хэрэгтэй. За FPZ Ultimate дараа Shanks-ыг бариад авсан. За Shanks эндээс гарахгүй Arctic бүрнээр хойноос нь 100-аар зөхөд байгаа. Cookie амжилттай өөрийгөө форсцсон. За TP out хийх юм бол шууд Void хийгээд унгаач боломжтой. Phantom Assassin-ыг доор бариад авсан. За хүнээ Sodri пигээд хийлдсэн. За Yopoj хүрээд ирсэн. За Bolraiser-гээд барьж аваад саваад газарт нь тэгшилсэн Bank-ыг unlock хийгээд дараачихаа килний зүг хөдөлсөн дөө. За Bob Orban дээр бол гарах оролдлого хийгээгүй. Orban шидсэн ч гэсэн Orban руу бол гараагүй. За киллер за 23.
Stark шууд агним дарч. За Stark агним дараад ирэхээр бас юм өөрчлөгдөж магадгүй. Arc бүр нэг зохих гэсэн. За амжилтгүй болчлоо. За Unslug тэгээд Midlane Grip-ийг гэлэрж байгаа. За шууд цаашаа бүүм EPC үсэрч ороо сайдсан. Trample дарсан Abang хүнээ Force-то гаргасан. За Dreamcoat ганцхан хин дээр орж исэн. Birmal Beast-ээр за харин Wintergoose орж пакийг унгаачлаа. За Bob унаад өгсөн 30 секунд. За ард нь Tino бэлэгж орж ирээд ерөөсө хоёрхан зогсон. За Kill-ийг нь ским хийж байгаа юм байна. Яна Execration дийлэх нь үү? За яаж ч Execration дээр хүмүүс бэт тавьчихсан байдаг. За залуучдаа яана вэ? Сэтгэл санаа хэр байна? Амар өнөө. За багал мөнгө тавьсан гэж найдаа. Тоглолт эхлэхийн өмнө хэлчихээ л да. Тэгээд сум мом авч ивэл да. Ийм амар тоглолтын дээр яагаад тавьжваа? Дуруру. За бум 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 бум. Бум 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 бум. Энэ одоо дагшээц. За бэлэгтэд ямарсан гахааг нь бол цэвэрлээд авсан. За шаартаа учраас байгалийн шаартаараа идэх боломжтой nice start crowd. За Hawk-ийн зохиод унгааж байгаа. За тэнцээ boss хийсэн. За Yopoj BKB дарж Polaris-гээд эргэж байгаа зогсон доо. За Pats маш өндөр дэмэж үзүүлээд идэг. Tombstone-ыг Лишэдээр зохиод унгаахын үед унгаасан Shanks. Unslug тэгээд за Shanks бол унсан цаана Stark унсан хас 2. За аста нэг ч хүнийг алж чаддаггүй дээ. Шүүрч чадахгүй байна. Execration. Уг нь нэг хүн ядаж шүүрчдэг юм бол за Abang гэж Black Hole байхгүй, юу ч байхгүй, цайны сүүч байхгүй. За эргэж хараад Force ч гэсэн Force ч байхгүй мэн чаавас тэгээд ингээд унаад өгсөн. За 25 8000 голдны зүрх гарчихсан байдаг. Хоёр багийн хооронд. За нөгөө нэг Jack Boys чи BKB-тэй болцсон. Одоо DS-г авах гэдэг. За Pantomas-ийн задарсан. За хожих магадлал 96 4 өгсөн. Хожих магадлалыг харуулж байна. За Boom-ийн хувьд бол 96% хожих магадaltaй байгаад байна. За үнэхээр амар юм болж байна. Үнэхээр Адам болж байна. За Execration зүгээс за ямар ч байсан нэг smoke дараад нэг те ганц ч болохоо kill хий гэж болоо шийтсэн бололтой урагшилсан. За Stark Agniма аваад ирвэл бас нэг юмыг алцагнуулна л да. За өндөрлөг дээр вард болсон да. Яаж ийл scheme нөгөө smoke-ийн задлчих юм аа. Эш чаавас та Execration минь дээ. Execration минь бүр бүтлгүй юм аа. Jack Boys, BKB-тэй, Cookie амжилттай, Orbo шийдсэн, за хүнээ хийлцсэн, Dreamcode хийсэн. За BKB-г дарсан. Mortimer Kiss ороод ирэнгүүт BKB дарчихсан. Үу яа энэ shift байхгүйсэн юм уу? Cascade ороод алчлаа шүү дээ. Tombstone зоосон. За өөр TP out хийж байгаа. За энэ дээр TP out-ыг гараа авчих юм байна. Wintergoose-ийг боломж бол байхгүй. Яа. Ёо. За Abang гүн чаавас блинк авчихсан юм байна. Ямата ч гэсэн юу гэсэн ч үгүй. Stark яг үзвэл Stark дийлнэстэй гинэ. За ер нь бол тийм. Гэтэ хэцүү л дээ. Энэ хоёр ч нөө 5-5 гэдэг тоглоом шүү дээ. Тийм учраас халз үзэх боломж бол байхгүй. Wintergoose гэдэг скиллтэй байгаад байдаг. За, Execration зүгээс дахин нэг smoke-ыг задлсан. За, Agniтэй Stark. За, Blink-тэй юу Enigma 2 байгаа учраас ерөнхийдөө нэг дай хийчихгээд байдаг. Тэгээд Boom-ийн хөдөлгөөн өстой гоё байгаад наа. За, тэр байгаад хэн байгаа юм болоо? За, Teams байсан юм байна. За, Teams-ийн ч за, Bones-д өөрчилчихсэн. Wintergoose хийсэн. За, гарах оролдлого хийж байгаа. Wildax хийсэн, Cookie хийсэн, Stand болсон, Unslug хийсэн. За, Bodmas-ыг бариад авчих боломжтой. За, Rod-цсон. За Ронор зогсоосон, Трамплаарсан, Enigma Black God-ийг орж сайз дуулчихсан, BKB байхгүй. За наар Bulwark-ийн дэмэжэнд нь Enigma унчихсан.
За Winter бол унтлан энийг маавсан анслог хийсэн TB аут хийж хахад зогсоосон. За Beast Master унсан, Sniper унсан. Slark Пак 2 ард нь байгаад байдаг. За Пакийг хөөгд байдаг. Даагер шийдсэн виш авсаа. За бэлэгдэх боломжтой. За BTS GG юм шүү дээ. За Пак дээр ганцхан цохилт өөр юм хэрэггүй. Oh my god. Йоо, таны тохиолдыг харсан уу та нар? Ямар амар юм болоо. This is GG. Болох нэ. Хэцүү юм аа. 34 килээр за 12,000 нет урт 24 минутанд 12,000 нет урт штэ. 24 минут штэ. Болох юм гэж. За бүүм зүгээр л өмнөх гейм бол зүгээр триллер байсан юм аа. Залуучуудаа, хүүхдүүдээ, бүсгүүчүүдээ. Манай баг бол нэг иймэрхүү хүчтэй гэл гайхуулаад байгаа юм аа. Хайш мэдх юм алга. Зүгээр амар л юм болчлоо. Тэр 3 лэндээ яалаад Ёпочийн импакт нь ямар амар юм бэ? Яа дарах нэ. За бүүм смок цалсаа. За пац агнимтай. За энийг ма BKB авахгүй бол тэр nice talk-ийн сайдст нүртөд black hole хийж чадахгүй нэ. За доошо хөдөлсөн смок дараад. За зураг зураад байна. За хин задлах нь Sniper задлах юм байна. За шууд тийч сайз доор анслог хийсэн. Бодройс игээд унгаач боломжтой хүнээ күк хийсэн. За сайдсцэн орчилдсан юм уу яасан мэдгүй. Явсан сайдс гарч чадахгүй ч уунчлаа. За Эбенгийн ч уунна. За мэдээж ойлгомжтой. За тип хийсэн. Nice talker дээр бууж байгаа юм байна. Яагаад дээр буусан бэ? За мэдгүй. Beast Master-ыг хөөхөх гээд буусан байх. За Пакийг олоод харчихсан. Орбан дээрээ гарсан. За шуу сайдстад наацчихсан. Void өгөө зогоод идэг. Oh shit. Йоо, энэ Ёпочод айж маха мэддэг юм уу? За Рордо зогссон мортмел кейс өгсөн. За BKB-г дарчих байхаа. За BKB-г дараад хойшилсан. За унахгүй л гэж үн хүүхдүүдээ гэж байна. Яа, плет мэлтэй штэ на баатар ч ядж итлэн. За regeneration. Regeneration рүүнийг олоод авчихсан. За тэр унсан. За Shanks унах боломжтой юу гэж боломжтой. Шууд энийг маань үсрээд энийг маань унгацсан. За Shanks ирж байгаа Scatter Blast хийсэн. За boss амжилттай. За Shanks дээр бэлэг triple kill. За Pazos-той шаналцаад байгаа. Эвгүй Cascade орвол Dance-д орж чадахгүй унаад гүн. За triple kill-ийг Jack Boys-ын зүгээс дуургасан. За 17,000 нет ортын зүрх үүсчихсэн. За доотл бол бүтэн онгоох нь тодорхой. За Execration 2 тиг болоход тун ойрхон. Дооврлон унахан дээр залуучууд. За смок даарчсан байгаа. За бонсыг бариад авсан nice talk-ыг. За Cookie Phantom дээр хийсэн. За тэгээд яах вэ? Үе Winter Course хийчлээ. Beast Master дээр Winter Course хийсэн. За шоу бэлэгтэй зүг нэг цохоод алдсан. Sniper-ыг барьж байгаа Bolbrice хийсэн. За хүнээ Force-д суусч учраас Bolbrice-ийг бариад авсан. Болбрай хөвгтвэ гэж бариад авлаа. За энэ ч сайз дууцсана. За triple kill. За шууд трон дигнэ. За зовж мовоохгүй зүгээр дуусгах чил гэж байгаа юм шиг өн скем. Тэшкөл юм даарсан. За fuck. Амар юм болж байна. Залуучдаа. За энэний араас дахин нэг тоглолт байгаа. За тэрийг та би бас кастлаад хүргэчих болно. За тийм учраас та хэд маань тэргүй тоглолтыг орж иж бас үзээрэй. За PC зү. Орж ирээд Эбенгийг шууд унгаацсан. За тэгэхээр зөрүүнд нь яг өөрөө унсан unstable kill streak-ийг зогсоочлоо. За Jack Boys. Ээдтэй BKB дарсах. За тийм ямар амар зүгт юм бэ.
За төвийн зөгөөд энэ. За төвийн зөгөөд энэ Black God хийсэн Abeng бүр аргаа ороод Black God хийгээд Phantom Assassin-ыг зогсоосон. За энэ тоглолт GG болжээ. GG. За хоёр тгийн харьцаатай. Boom. Төвдөн зүгээр сайхан фармдж байгаа тусгачлаа. За. Гайхалтай тоглолтыг Boom үзүүллээ. За Boom-ийн үед бол Boom л байдаг юм байна тэгээд. 41-6 кил ярьцаа. Аимшигтай. За энэ хүртэл тоглолтоо үзэж дэмжсэн хүмүүстээ бүгдээрэнд баярлалаа. За тэгээд дараагийн тоглолтоор эргээд стрим асаана. За тэр үеэр та хэд маань эргээд ороод ирээрэй. За түр баяртай залуучдаа. All bets on sports. What is fair? Huge winnings. What is fair? High odds. What is fair? Fast pay. What is fair? What is fair? Bookmaker Company.